Зэсгэлэн яг л надад 100% таарсан гэлтээ. Yeah, ок бидэл бүр нэг энэ. Сонссон ч гэсэн офлайн сонссон ч гэсэн дараад нь тэр нь болох дээргээд сонссон тоологдод яваад байдаг байхгүй. Тэр нь бас маш давуу тал байгаа шүү, тийм. Тэгжээж яг уран бүтээлүүдийн яг аль нь сайн аль нь ингээд их хандлттай байна. Тэгээд дээрээс нь нөгөө тухайн сонсогч ямар жанрын дуу сонсч ингээд ингээд гарах юм шиг. Тэгмээд нөгөө дараад нь өөрт нь таалагдах туу бонуснд ингээд сонсоход аймаа гоё. Харин тийм айгуу гоё. Ухаалаг тийм. Тэгээд чадсан шүү. Тийм гондох шүү. Багчаа шүү гэдэг.